fırtına. За, улсын их хурлын дарга, улсын хурлын хэмжүүлээ. Төрөөс үнийн бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийн танилцуулгыг COVID-19 сардахлын нөлөө болон энэхүү сорилтыг даван туулахад Төв банкнаас явуулж байгаа бодлогын арга хэмжээний талаар танилцуулгаас эхэлье гэж байна. Дэлхийн нийтээр сардахлын нөлөөнд автаж дэлхийн эдийн засаг 2020 оны 5-р 20 онд 5% орчмоор агшиг хүлээлттэй байна. Энэ нь их хямралаас хойш хамгийн огцон уналт болж улс орон бүрт алагчлалгүйгээр сорилт тулгаж байгаа билээ. Хэдийгээр тодорхой улс байдал өндөр хэвээр байгаа ч сүүлийн саруудад гутранг байдал альжмаар буурч байна. Нөхцөл байдалтай уялдуулан улс орон бүр цар дахлын өмнө хоригдсон нөөц бий болгосон тогтвортой байдал бодлогын орон зайнаас хамаарсан хариу арга хэмжээний нэг авч хэрэгжүүлж байгаа болно. COVID-19 цар дахлын нөлөөгөөр Монгол улсын эдийн засаг эхний хагас жилд 9.7% агшиж, экспортын орлого буурч, төлбөрийн тэнцлийн алдагдал нэмэгдсэн валютын нөөц төр дарамт учрууллаа. Түүнчлэн зээлийн эргэн төлөлдөнд доголдол үүсч, зээлийн чанар муудах эрсдэл байгаа нь банк санхүүгийн байгууллагын зээлийн нөхцөлийг чангаруулж байгаа үйлээ. Ийм үед санхүүгийн тогтвортой байдлыг хадгалах зээлдэгчийн санхүүгийн хүндрэлийг зөөлрүүлэхэд чиглэсэн бодлогын арга хэмжээнүүдийг Төв банкнаас авч хэрэгжүүлж байна. За, бодлогын арга хэмжээ маань 3 багц хэсгээс бүрдэж байгаа. За, 1-д бодлогын хүү болон төгрөгийн заавал болох нөөцийн хүү хэмжээг бууруулах, Төв банкны санхүүжилтийн хэрэгслийн нөхцөлийг зөөлрүүлэх, барьцаа хөрөнгийн жагсаалтыг нэмэгдүүлэх, хугацааг сунгуурцах зэрэг арга хэмжээ авлаа. Энэ нь банкны системийн хөрөнгө чадрыг хадгалах, банкуудын зээл гарах боломжтой хүсэрэг нэмэгдүүлэх зорилготой байсан. Бодлогын хүү 3-1 чуваар бууруулахын зэрэгцээ төгрөгийн заавал болох нөөцийг бууруулснаас 320 орчим тэрбум төгрөгийн нөөцийг чөлөөллөө. Банкны төлбөр дүрэн гүйцэтгэх чадварыг хангах зорилгоор богино хугацаа дээр репо санхүүжилтээр 2.4 их найр төгрөг, гадаад валютын своп хэлцлэр 1.7 их найр төгрөгийн нөөцийг банк хоорондын зах зээлд нийлүүлээд байна. 2-р багц арга хэмжээ. Банкны системийн тогтвортой байдлыг хадгалах зорилгоор банкны хяналт шалгалтын журам зохистой харьцааны шалгуур үзүүлэлтэд төр өөрчлөлт оруулж зээл бүтцийн өөрчлөлт хийх активийн ангилын журам тохиргоо бас хийлээ. Энэхүү зохицуулалтын хүрээнд 3.8 их найр төгрөгийн бизнесийн зээлд ангилах ангилал өөрчлөлтгүйгээр бүтцийн өөрчлөлт хийгдээд байна. 3-р багц арга хэмжээ. Өрхийн гар дээр үлдэх орлогыг нэмэгдүүлэн хэрэглээг тэтгэж санхүүгийн хүндрэлийг хөнгөвчлөх төлбөр тооцоог хялбарчлах зорилгоор хэрэглээний болон ипотекийн зээлийн эргэн төлөлтийг хойшлуулах арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Энэ хүрээнд 728 тэрбум төгрөгийн 82,860 гаруй зээлдэгчийн хэрэглээний зээл, 2 их найр төгрөгийн 38,270 зээлдэгчийн ипотекийн зээлд ангилал өөрчлөлтгүйгээр бүтцийн өөрчлөлт хийсэн. Монгол банкны зүгээс авсан эдгээр арга хэмжээнд цар дахлын улмаас эдийн засгт үүссэн уналтаас иргэд аж ахуйн нэгж банкны системийг хамгаалах, үүссэн шокийг зөөлрүүлэх, санхүүгийн системийн тогтвортой байдлыг хангах замаар сэргэлтийн боломжийг хадгалахад чиглэсэн ийм арга хэмжээ боллоо гэж Төв банкны зүгээс харж байна. Улсын их хурлын дарга их хэмжүүлээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийг боловсруулахдаа эдийн засгийн хямралаас гаргаж дунд хугацааны тогтвортой байдлыг хангах зарчмыг баримтлалаа. Инфляцийг нэмэх хасах 2-1-ийн хувийн интервалтай 6% орчим докторжуулах зорилтод шилжиж буй энэ удаагийн мөнгөний бодлогын онцлог гэж Монгол банк үзэж байна. Инфляцийн хэлбэлзлийг бууруулж эдийн засаг санхүүгийн зах зээлийн нөхцөлтөд уялдсан бага түвшинд тууштай бууруулах бодлогыг хэрэгжүүлэх нь эдийн засаг санхүүгийн тогтвортой байдлыг хангах үндэс болох юм а. Энэхүү бодлогын дунд хугацааны үр дүн нь төгрөгийн гадаад валюттай харьцах ханшны хэлбэлзэл санхүүгийн зах зээл хүүгийн буурах байдлаар илэрч гарна гэж Монгол банкны зүгээс тооцолж байна. COVID-19 олон улсын эдийн засгийн түүхэнд байгааг огцон уналтыг бий болгон зарим түүхий экспортлогч орны мөнгөн тэмдэгтүүдийг огцон сулруулсан билээ. Ялангуяа түүхий экспортлогч орнууд мөнгөн тэмдэгт 10-30% хүртлээ ингээд сулрсан статистик үзүүлэлт гараад байна. Монгол улсын үндэсний мөнгөн тэмдэгт төгрөгийн хувьд Америк долларын эсрэг оны ихнес
4.4 орчим хувиар сулрсан. Экспортын орлого 40-50% хүртэл хувь дасарсан. Энэ хүнд үйтэй одоо тойрог харахгүй шаардлагатай бодлогын төхөргөө гэж Монгол банкны зүгээс тооцоолж байна. Монгол улсын экспортын үн хэмжээ оны ихний хагастай харьцуулахад нэмэгдэж, гадаад хөрөнгө оруулалт олон улсын байгууллагууд, хөгжлийн түнш орнуудын санхүүгийн дэмжлэг үргэлжилж байгаа нь валютын урсгалыг доохондоо тэтгэж байгаа болно. Түүнчлэн Монгол улс 2021 онд чөлөөлөгдөх 500 сая ам долларын мазала бонд, 22 онд төлөгдөх 1 тэрбум долларын Чингис бондыг хэсэгчлэн амжилттай дахин санхүүжүүлсэн. Худалдаа хөгжлийн банкны 500 сая ам долларын бондыг энэ жил төлж барагдуулсан зэрэг нь богино хугацааны гадаад үр төлбөрийг төлбөрийн дарамтыг бууруулахад нэмэр болсон. Гадаад валютын нөөцийн хүрэлцээ импортын 8-9 сарын хэмжээг хангах түвшинд хадгалагдаж байна. Төврийн харьцангуй уян хатан ханшин эдийн засгийн суурь нөхцөлтөөр нийцтэйгээр төлбөрийн тэнцлийн доктортой байдлыг хангах гадаад валютын нөөцийн хүрэлцээг алдагдуулахгүй байх гадаад шокийн сөрөг нөлөөллийг зөөлрүүлэх зэрэг үргийг гүйцэтгэж байгаа болно. Санхүүгийн салбарын хөгжлийн хүрээнд Монгол банк банкны салбарын шинжлэх хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэх байна. Энэ хөтөлбөр нь эрсэлт дах өндөр чадвартай санхүүгийн зуучлалыг өртөг багтаагаар тасралтгүй үргэлжлүүлэх банкны салбарыг хөгжүүлэхэд чиглэж байгаа нэ. Банкны хяналт шалгалтын хүрээнд хүндрэлийг хохирол багтаа даван туулж санхүүгийн зуучлалыг доктортой байдлыг хангаж чиглэсэн арга хэмжээг авч хэрэгжүүлж төр хугацааны мөчлөг сөрсөн бодлогын арга хэмжээнүүдийг хэвийн горомд аажмаар шилжүүлэхээр одоо төлөвлөд байна. Мөн санхүүгийн зах зээл дээр илүү үр ашигтай ажиллах, санхүүгийн байгууллага, хөрөнгө оруулагч, хэрэглэгчийн эрх чиг хамгаалах, зах зээл технологийн дэвшил нэвтэрч шинэ бүтээгдэхүүнчлэгээ бий болох орчныг бүрдүүлэх, санхүүгийн зуучлалыг өргөжүүлэх чиглэлээр банкны салбарын хууль эрх зүйн орчны шинтгэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр бас төлөвлөд байна. Түүнчлэн төлбөрийн системийн дэд бүтцийг сайжруулах, шинэ технологи зөвлөсөн санхүүгийн зохицуулалтыг боловсруулно. Энэ нь санхүүгийн гүнзгийрэлт болон хүртээмжийг дэвшүүлэх санхүүгийн системийн өрөлдөлтийг сайжруулах ач холбогдолтой юм аа. Дээр хөндөгдсөн бүх асуудлууд арга хэмжээний төлөвлөгөөнд эх жилийн 2021 онд баримтлах төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд бүрэн тусгалаа олсон байгаа. Улсын хурлын дарга эрх хэмжүүдээ эх онд Монгол банк төрийн бусад байгууллагатай хамтран хэрэгжүүлэх олон ажлыг төлөвлөж улсын хурлаас батлан гарах тогтоолынхоо төсөл бас тусгасан байгаа. Монгол улсаас батлсан зээлийн Монгол улсын их хурлаас батлсан зээлийн хүүг бууруулах стратегийн үйл ажиллагааны төлөвлөгөөний хэрэгжилтийг хангахад төр хувийн хөвшлийн түншлэл байгууллага хоорондын ажлын хуйлдаа нэн жигэл болохыг та бид сайн мэдж байгаа. Уг стратегиас амжилттай хэрэгж уг стратегийг амжилттай хэрэгжүүлэхэд зайлшгүй онцгойлон хөндөх шаардлагатай зарим нэг асуудал байгааг бас хөндөн ярья. Дотоодын болон олон улсын байгууллагын судалгаагаар зээлийн гэрээний шаардлагын эрхийг шүүхээр баталгаажуулж үүргийн гүйцэтгэлийг хангахтай холбоотой хууль тогтоомжийн өнөөгийн зохицуулалт нь чанаргүй зээл үүсгэхэд нөлөөлж байна гэсэн ийм дүгнэлтийг гаргасан байгаа. Иймд зээлийн хүүг бууруулах санхүүгийн зуучлалд дэмжлэг үзүүлэхэд зээлийн гэрээний маргааныг түргэн шуурхай зөв зохистой шийдвэрлэхэд холбогдох хууль тогтоомжийг боловсруулахгүй болох ажлыг засгийн газрын одоо хууль зүйн дотоод хэргийн яамны дэмжлэгтэйгээр эрчимжүүлэх шаардлагатай байгаа. Энэ талаар Төв банкны зүгээс санаачлан гаргахын ажиллахаар тусгсан байгаа. Зээлийн хүүг бууруулах стратеги тусгсан олон талд арга хэмжээ амжилттай хэрэгжүүлэхэд төсөв мөнгөний бодлогын уялдаа асар чухал болохыг бас энэ онцлог нь тэмдэглэхийг хүсэж байна. Бодлогын хүү, хадгаламж зээлийн хүү сүүлийн 20 гаруй жил өндөр түвшинд тогтож ирсэн. Монгол улсын эдийн засгийн савлгаатай. Энэ савлгаа доктортой биш байдлын тусгал болох нь бол энэ хүүгээр илэрч гарч байгаа гэж Монгол банкны зүгээс харддаг. Иймд Монгол улсын төсөв мөнгөний бодлогын нийцтэй байдлыг хангах эдийн засгийн мөчлөгийн хэлбэрлэлийг бууруулж бизнес тата макро орчныг бүрдүүлэхэд Монгол банкны зүгээс нийцтэй бодлого явуулахар бас бэлтгэн оруллаа. Монгол улс 2019 онд санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага болох ФАТВ-ийн мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхэд тэмцэх стратегийн төлөвлөлтөд улс орны дэжиг салтаас гарах чиглэлээр чамгүй ажил амжуулсан. ФАТВ-аас өгсөн үүрэг даалгаврыг амжилттай хэрэгжүүлж чангаснаар стратегийн төлөвлөлтөд орны дэжиг салтаас гарах нөхцөлийг бүрдүүлээд байгаа билээ. Монгол улс хөрөнгө мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхэд тэмцэх тогтолцооны дараагийн явцын үнэлгээ 2023 онд хийгдэх бөгөөд энэхүү бэлтгэлийн ажлыг энэ оноос эхлүүлж үндэсний хөтөлбөр болон үйл ажиллагааны төлбөрийг баталгаажуулж
хэрэгжүүлэх эхлэх шаардлагатай гэж харж Монгол банк бас үйл ажиллагаагаа энэ чиглэлээр эхлүүлээд байна. Макро эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлыг нэгтгэн дүгнүүл 2020 онд цар тахал болон гадаад орчны бусад таагүй нөлөөгөөр гадаад худалдаа удааширч хөрөнгө оруулалт сайжирч дотоод эдийн засгийн агшин инфляцийн дарамт харьцангуй байх төлөвтэй байна. Ирэх онд гадаад дотоод эдийн засаг аажмаар сэрэг хүлээлттэй байгаа ч COVID-19 вирусын эсрэг үр дүнтэй эмчилгээ, вакцин гараагүй цагт тодорхой бус байдал хэвээр үргэлжлэн хадгалагдаж эдийн засгийн сүр эрсдэл хэвээр байна. Хэвээр байна гэж Монгол банк харж байна. COVID-19 цар тахлын эсрэг авч хэрэгжүүлсэн төсөв мөнгөний бодлого санхүүгийн зохицуулалтын арга хэмжээ үр дүнтэй байгаа бөгөөд ирэх жилийн эдийн засгийн сэргэлтэнд дэмжлэг болно гэж Төв банк харж байна. Улсын их хурлын дарга эрх хэмжүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.